Улсын нэгдсэн хурлаанаар төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогын хэрэгжилтийг хангах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын эзлийн анхны хилцүүлгийг хийсэн байна. За энэхүү хилцүүлгийг хийгээд дэмжсэн. За гэхдээ 1435 мм хэмжээтэй буюу нарийн царгаар барих төмөр замын чиглэлийг эргэн харахаар болсон юм а. Өнөөдөр өглөө 9 цагт эхэлсэн эдийн засгийн байнгын хорооны хурлаанд нэр бүхий гишүүд санал гарган засгийн газрын өргөн барьсан тогтоолын төсөлд зарим нэг өөрчлөлт орсон байна. Тодорхойлбол 5 толгой гашуун сухад сайн шанд замын үүд хөөт бичигт чиглийн төмөр замын шинэ чугмыг 1435 мм өргөн царгатай буюу нарийн царгаар арц суур эрдэнэт 5 толгой сайн шанд баруун урт хөөт чой басан хөөт нөмрөг чиглийн төмөр замын шинэ шумыг 1520 мм өргөн царгатай барихаар тогтоолын төсөлд тусгасан байсныг өөрчилж 5 толгой гашуун сухад сайн шанд ханг мандал хөөт бичигт нарийн сухад шивээ хүрэн чиглийн төмөр замыг нарийн царгаар за харин арц суур эрдэнэт 5 толгой сайн шанд баруун урт хөөт чой басан хөөт нөмрөг чиглийн төмөр замыг өргөн царгаар барихаар болгон өөрчилжээ. Байнгын хорооны хурлаанаар гишүүд уг асуудлыг эргэн харах хэрэгтэй. Засгийн газрын оруулж ирсэн төслийг бүхий гүшүүд өөрчлөх нь хэр зохимжтой вэ? Ямар ч тооцоо судалгаагүйгээр сайн шанд ханг мандал нарийн сухад шивээ хүрэн гэсэн чиглэл болж орж ирж байгаа нь эргэлзээтэй. За тиймээс эргэн харах хэрэгтэй гэдгийг сануулсан юм а. Төмөртэй орд мөн одоо хятадтай хамтарсан одоо гангийн үйлдвэрийн төмөрлөгийн үйлдвэр байгуулахтай холбоотой мөн хятадын буугат руу шууд экспортлох гарц боломжийг харгалзаж энэ танги мандлын чиглийн одоо маршрут нарийн зэрэгтэй төмөр зам байгуулах асуудлыг бол ярьж байгаа. Хурлын дарга айлчлалтай холбоотойгоор энэ ханги мандлыг ярьж гэж болох юм. Энийг ядаж нэг юм шийднэ гэсэн юм яриад байгаа шүү. Одоо яг ингээд бид нар энэ баялагтай газруудаас бүгд нэг нарийн зэрэг тавиад тосгон үсгээд түүхэд зөөгд эхлэх юм бол бид нар ямарч баялаг бүтээх тийм ус биш болно. Эдийн засгийн байнгын хорооны дарга эдийн засгийн байнгын хоронд сууж байгаа улс манад ирэх үснийг надаас тэр эдийн засгаа мэддэг хүмүүс байдаг билүү дээ. Тэр ханг мандал чиглэлийн сайн шанд ханг чиглэлийн тараас бол гинтх орж ирсэн. Тэгээ Монгол Ардын намын бүлгийн одоо гишүүн Тэлхан гишүүн Батцур гишүүн хоёрын сандлын тамьял дээр бол энэ зам орж ирсэн. А дээр нь Макийн сандын төсөл ийм хоёр чиглэл бол одоо Тэлхан гишүүн Батцур гишүүн хоёрын яваар бол орж ирсэн баг. Шууд чиглэл ажлын хэсгээр нэмэгдсэн юм уу? Тэ мэ? Хоёр чиглэлийг нэмж нарийн царгатай барьхаар. Тэгээ ийм байдлаар бол энэ том бодлого биш үү баталчлахгүй хөө. Тэр хоёр асуудлыг тэр шинэ сайдын засгийн газрын гишүүн өөрөө тэр ямар юу бодлогоор орж ирдэг бол одоо бид нар яаж үхэхээс биш. Тэгээ орж ирсэн бодлого дээр нь их хурлын ажлын хэсэг дээр хоёр чиглэлийг зүгээр санал болгоод оруулаад нэмэлт оруулаад батлчихдаг биш байхгүй гэж байна. За ингээд байнгын хорооны гишүүд саналаа хураалгасан ч гишүүд төдийлөө сайн ойлгоогүй учраас буруу кноп дарсан гэж зарим гишүүд хэлсэн. Шинэ чиглэл гинэд гарч ирснийг зарим гишүүд ингэж тайлбарлаж байгаа юм. Ажлын хэсэгт нэлээ маргаан дагуулж хаад эдийн засгийн байнгын хороогоор орж ирлээ. Энэ юу гэвэл одоо хөөтөөс бичгтийн монтор нарийн царг тавина. Мөн хөөтөөс зэрэгцүүлээд нөмрөг рүү өргөн царг тавина гэж. Хөөт гэдэг газар нь бол одоо тосгон суурь юу ч байхгүй. Одоо ус байхгүй. Ийм газар одоо төмөр замын зангилаа болох юм байна л да. Тэгээд тэрэн дээрээс бүдүү нарийн хойлоо явж гин. Энэ ямар бодлого үлчилж гин үү? А түүнээс гадна урд нь байгаагүй юм гинтх ороод ирлээ. Юуг л сайн шандаас Дорногоо аймгийн төв сайн шандаас одоо замын үдийн маруугаар ханг мандал гэдэг чиглэлээр нарийн царг тавина гин. Энэ яагаад ингэж ороод ирвэ? Урд нь байгаагүй төмөр замын бодлогот байгаагүй гэтэл одоо МАК компани санал болгосыг одоо Өвөр Монголын бухтын компани концессор төмөр замын барья гэсэн юм гин. Гэхдээ энэ чинь одоо юу болж байна? Монгол төрийн бодлого явж байна уу? Эсвэл Улсын хурлын гишүүн намтай хоёроос энэ талаар тодруулахад ямар нэгэн тайлбар хийх хүсээгүй. Ингээд Улсын хурлын нэгдсэн чуулганаар энэ асуудлыг хэлэлцэж эхэлсэн. Чуулганы эхэнд хэрхэн тодорхойгүй асуудал мөн үссэн юм а. Намаг болчиход утгах гэж байгаа юм шиг ийм сонин санал оруулж ирээд ямар хэрэгтэй юм бэ? Өнөөдөр бид энийг ярих хэрэггүй шүү дээ. Оруулжсэн саналаар нь алиг нь яаж шийдэх вэ гэдэг асуудал оруулж ирэхэд дахиад ийм оруулж ирээд
дахиад талцуулаад, дахиад их хурлыг нийгмийн үн муухан харагдуулаад. Би гарамгүй автор энэ байнгын хороноо хий юм бэ? Ийм тэнэг санд гаргаж ингэж хариуцлагагүй хандж яаж болохгүй шүү дээ. Батуулдаг шүү. Би үр гайх чинь. Гормын сандлаа хэл. Харин тэ энэ чинь янзлах шүү. Сандлаа хэлсэн зөндөө юм. Бидрийг ийм байдалд оруулаад нийгмийн өмнө дахиад тэнэг байдалд оруулаад энэ чинь амар том бодлогын асуудлаар бид нар зунжингаа ярьсан шүү дээ. Бүтэн 5-10 жил ярьсан шүү дээ. Тэ одоо ийм оруулж ирчээ дахиад талцуулж идэг. Гэв үү ажил хэрэг санал чи юу вэ? Тэрийг хэл. Харин би ажил хэрэгс бүр жинхэнэ ажил хэрэг санал хэлж чинь. Ийм баллаа юм аа манай их хурлын байж байгаа цараа энэ байхгүй юу? Ийм бодлогогүй 76 хүн 5 жил ярьчаад одоо оруулж ирж байгаа санал нь энэ. Байж байгаа цараа нь энэ байхгүй. Тэнийг янзлах. Сайн шинд ханг жимжигдсэн тохиолдолд сайн шинд замын өвд хасагч юм. Замын өвдийг хасах талаар санал хураалт байхгүй. Тэ. Замын өвд гэдэг үгийг ханг гэдэг үгээр сольсон байна. Тогтоолын нислэгийг өргөн барьсан засгийн газрын тэргүүн гишүүд тайлбар хийсэн, мөн зарим гишүүд ч санал гаргасан.